За сайн уу. Өнөөдрийн за өнөөдрийн бичлэгээр за юу өнөөдрийн бичлэгээр бол би ер нь бол үнэл компьютер тоглож болно. Дааж миний компьютер эдэрсэн. Эдэрхийн жолоо хаашаа асах нь асж байгаа зөө юу. Тэгчээд болохоор асах нь асаад байгаа нь. Тэгээд тэр компьютерийнхаа дэлгэсэн эргэцэн гэх юм уу. Би мэдгүй нэг юм дэрэн дараа санаан дүн дараад буруу юм дэрэн дараад ингээд эргүүл ашигдсан. Тиймээс хэдүүлээ өнөөдөр яг юу хийх мэдэхгүй байна. Одоо ярья. Би ч өнөөдөр Чамаа. Би одоо яг ингээд болзооны сургууль үзээд сууж байгаа байхгүй юу? сайн амарч хийж гойсон юм шүү дээ. Дараагийн бичлэгээр би бол яах вэ? Гэтэ би миктэйсэн юм бол Wait a minute. та мик байхгүй. KFC байна уу? Дөрөв би KFC идэнэ. Мик байхгүй. Өргөнтэй зүг. Яг гоо би дараагийн бичлэгээр Чи дахиж болцсон уу? ер нь бол хэзээ ч хамаагүй миктэй болж магадгүй. Тэгэхгүй миний төрсөдөр болох гэж байгаа байхгүй. Яг одоо хүртэл сонголтоо юм байна. Тэгээ би миктэй болох самар юм. Тэр нь болцсон. Тэр байх болцсон биз дээ ер нь. Сонсон болохоор тэрсэн холбоотой шаардлага байхгүй. Одоо хідүүлэн штэ. Гадаа бүр амар халуун мэн за ёо би бүр яг шатаж өглөө. Тхи. Би яг ийм юм үзээ сууж байгаа байхгүй юу? Энийг үзээ сууж байгаа. Бра. Үрсэж болооч. Болзорын сурвал 10-ыг үзээд байгаамаа. Тийм. Магадгүй энэ богинохон бичлэг болчих магадгүй шүү. Би н одоо бол би ерөөсөө юу хийхээ мэдэхгүй байна. Тийм надад ингээ компьютер байгаа. А байгаа. Нэр юм уу? Ингээд бүр ачлан таас дэлгэцэн эргэчээд байгаа юм. Гадаа бүр маш халуун байлээ бүр. Амар халуун. Гэтэл өдрийнхоос бол гайгүй болжээ. Яа. Тэгээ би одоо яг юу хийхээ мэдэхгүй л сууж. This all За ер нь бол та яг уу намайг уучлаарай. Одоо Дараагийн бичлэг би амар гоё бичлэг хий- doing that. хийнэ. За юу хийх гэж Хичээн. хичээн. Тэгээ дараагийн бичлэгээр би бол удахгүй компьютер асаач хийж магадгүй. Асааг юм л хэдэл гоё. Тоглоом тоглоно. Уучлаарай гэж хэлэх чи манайх одоо хаах ч болохоор та юм нөө. Дахиж болцохгүй юм чи надад болцохгүй юм. Зайр чинь бүр барилууд ярьсан шүү дээ. За амтаа дараагийн бичлэгээр уулзъя. За яа за яа за бай. Тэсэн тусаад уу.